Тийм да. За өчигдөр ч гэсэн бүр бараг бодлогын чанартайгаар Трампын асуудлуудыг орхисон. Тэрийг нь бас нөхөд бас ингээд бас яалтчгүй л өдөр болго ингээд юм кино шиг амьдралтай байдаг. Ямар байдаг болоо гэж сүлдээ бодогдлоо. Том ахтай хүн гоё юм уу? Трампас за дараагийн pop лам хэн болох вэ гэсэн чинь би болмоор байна гэдэг хариулт өгсөн тухай би. Жадан. Би ярьж өгнө. За тэгээд үргэлжлүүлээд би бас чиний өдрөө яг Amazon гэдэрлээ. Amazon Trump-ийн одоо мэдээллийн талаараас ярина гэж татцсан байсан. За үргэлжлүүлээд Blue Ivy гэдэг нэр тренд дээр орж ирсэн. Blue Ivy тэргүүлээд л шүү дээ. Хин гэдгийг чи мэдэж байна уу? Blue Ivy гэдээ би зүгээр ингээд Google трендээр дарсан чинь Beyoncé л гэж гарч ирсэн. Beyoncé-гийн хүүхдүүдийн талаар ер нь хүмүүсийг хайгаад байгаа юм. Тэгэхээр тэргүүлээд байгаа тренд болохоор ялчгүй энэ тухай ярьж өгөхөөс татаад авлаа. Ашгүй. Би энэ Beyoncé Blue Ivy-г сайн ойлгохгүй байсан. Энд яага хүмүүс юу гэдээ хайгаад байгаа юм бол гэдэг. Гоё арийгаар амархан тайлбарлуулаад авчих юм байна. За чамд тайлбарлахгүй шүү. За эхний мэдээлэл рүү оръё. За тэгээ. За эхний мэдээлэл өчтөр ярих гэж байгаад ярьж чадаагүй. За уучлаарай манайхан би нэг жоохон ханиад зоголцсон хоолой маань нэг л тийм биш л ах шиг байгаа тийм. За ганган үний өвхөл хавар намар гэдэг. Тэгээл юу тэгэл нэмгэлээл яваад байвал ханиад түрэн шүү. Би уг нь байглаасаа хуцлагтай болохоор нэгт аардгүй юм л та. Тийм. Яалч чөлөө хоолой өвдчихэд байна. За өчигдрийн ярих гэж байгаад үлдээсэн Essex Essex-ийн сайтнуудын аллаг гэдэг одоо мэдээлэл одоо би энэ дутуу үлдээсэн тийм. Дутуу үлдээсэн. Энийг би бүр өчтөр угаасаа за ярьж амжихгүй бол би маргаашийн нэвтрүүлэг дээр ярина. Ягаад тэгэхээр энэ хуучрах болоогүй гэд бодож ирсэн. За тэгэхээр Британд ITV гэж маш том алдартай сууг байдаг. ITV дотроо ингээд 1 2 гэдэг ингээд салаалцсан. За тэгээд британчууд чи ерөнхийдөө нэг тийм шоугаараа их алдартай өөрсдөө ч тэрэндээ их дуртай арт түмэн юм байна. Харин тийм их entertainment-лэг арт түмэн. Харин тийм. Одоо Америкчууд их улс төрчдөг бол британчууд бол үнэхээр entertainment дээр ингээд хөглөгддөг төрлийн хүмүүс юм билээ. Бараг одоо баруунд байгаа солонгосчууд юм уу да бараг л. За одоо миний мэдхийн одоо Шекспир чинь Их Британаас гаралтай тэр хаавсан 400 500 жилийн өмнө л тийм одоо ингээл театр үзээд ингээд тэр соёл нь ингээд хөгжиж ирсэн ийм улс болохоор хаас тэгээд одоо entertainment BBC үзэж байгаа контентуудын юу н өөр үт юм байлээ төвшин гэх юм уу одоо нэг цаанал нэг юмтай те Шекспирээр жишээ аваад яалтчгүй л оюунл хүн шүү. Юу гэсэн юм бэ? Үнэл юм чинь. За ингэсэн. За Британд 2023 оны 4 сард 61 настай Стивен Бакстер, 64 настай Carol Baxter гэдэг хоёр хүн гэртээ насварсан байдалтайгаар олдсон. Хэдэн онд? 23 оны 4 сард. За. Тэгэхээр одоогоос ердөө 2 жилийн өмнө. Тийм ээ. За тухайн үед нь нас барсан байдалтайгаар олдоход нь гэрийнхэн ч юм уу те жам ёсныхоо дагуу нас орчлаа гэж бүгд ботсон. Хин ч одоо тэр хоёр хүн задлан шинжилгээ хийлгээ, гадны нөлөө орчлоо, тэг нэг тийм гадны юм хоор нөлөө орчлоо гэж хинч бодоогүй төсөөлөөгүй. Настай хүмүүс юм уу? 61 настай, 64 настай хоёр хүн. Тийм. Ер нь бол баруунд энэ бол залуу нас шүү дээ. Эд нас шүү дээ. Тийм. Тэгсэн чинь энэ хоёр ингээд гэртээ ингээд нас орсон багт нь бүгд дотроо бодсон байхгүй. Тийм ингээд л телевизээ үзэж байгаад хоёлоо бурхан болчлоо. Ингээд жам ёсорол бурхан болсон маань. Ягаад тэгэхээр энэ хоёрт ингээд гаднаас нь би хаадан нөлөөлсөн ч юм уу те халтсан юм байхгүй. Гэрлүүн хин нэгэн хүн дайрч орсон тийм хүчирхийллийн шин чанартай юу ч байгаагүй. За ингээд бодож исэн. Одоо бүр энэ дээр нь ингээд өөрийнх нь төрсэн охин нь Елена Бакстер гэдэг хүн хүртэл ингээд те. За манай ээж аав хоёр лөө хин ч ингэж халтан дайрах боломжгүй. Ягаад тэгэхээр эргэн тойрныхоо хүмүүст хайрлагдсан, хүндлэгдсэн нэг тийм хүмүүс байдаг да. Яг тийм хүмүүс гээд ингээд мэдээлэл хийгээ. За бодож исэн чинь энэ хоёрын амь насанд нь хүн халтсан болж таарсан. За халдахдаа хамгийн амар хэсэг нь би өчтөр энийг ингээд уншиж байхдаа би үргэлжлүүлэн уншаадсан байхгүй. Ямар би бүр нэвтрүүлгээ бэлдэж байгаа гэдгээ мартцсан уншаа явжсэн шүү дээ. За тэгсэн чинь энэ хоёрын одоо амь насаа алдсан эрэгт нь Люк Дэвид гэдэг нэг 35 настай залуу холбоотой болж таарсан. За тэгэхээр өчтөр ягаад энэ мэдээлэл тренд дээр орж ирсэн бэ гэхээр одоо энэ залууд одоо Их Британий шүүгээс 37 жилийн 20 хялч итгэсэн хоёр хүний амь насанд халтсан хэрэгээр тэгэхээр 35 настай хүн 37 жил гэдэг чинь 72 туудаа гарч ирнэ гэсэн үг үү тийм ээ.
Тийм ээ. За Люк Дэвид гэдэг залуу яагаад энэ хоёр хүний амь насанд халдах болов? Чухам яаж халдав гэдг нь өөрөө кино шиг үйл явдал байсан л да. За Эднийх одоо Мерсиа гэдэг Британий нэг тийм жижигхэн арал юм байна. Би хайж үзсэн чинь 6,000 гаруй хүн амтай. Маш жижиг арлаа. Гэхдээ энэ хоёр бол тухайн арал дээрээ саятнууд гэдгээр ингээд угаасаа хүмүүс мэддэг тийм үү? арал даяар мэддэг тий. Арал даяар мэддэгтэй хэзээ шүү саятан гэдгээ тийм мэдрүүлэх гээд байдгүй угаасаа л нэг чинэлэг гэр бүлүүд байдаг шүү дээ. Нэг old money гэж яриад байдаг тийм үү? За ийм гэр бүлээсэн. За тэгсэн чинь эдний одоо яг энэ арал дээр нь төрж өссөн одоо компьютерийн шинжилгээ ухааны мэрэгчлэр боловсрол эзэлсэн энэ Люк Дэвид гэдэг залуу энэ хоёрын ингээд нэг тийм бизнесийн дэмжиж гин те дэрэгдэн байж гин гих мэтэр ингээд амьдралд нь ороод ирсэн. Жишээ нь одоо эхнэр нь онлайнаар нэг тийм дасгалын материал дасгалын гудас байдаг штэ. Тим юм зардаг бизнес ингэсэн чинь би вебсайт хийж өгье баг үнгүй хийж өгье гэх мэтчлээ ингээд амьдрал гар бариад бугуу барьж гисэн. Яг бүр заяа. За яаж бугуу барьсан бэ гэсэн чинь эхлээд үнгүүгээр веб дизайныг хийж өгсөн. За тий яваандаа энэ хоёрын ингээд бүх ингээл амьдралд нь оролцоол. За жимд явж байгаа бол жимд нь хүртэл ингээл цуг ороод 6,000 хүн гэдэг чинь бас нэг монголоор бол нэг тийм том сум. Тийм том сум штэ тий. За юм баян ингээд тааралдаад байх боломжгүй байсан чинь энэ хүн амьдралд нь ороод ирсэн. За тааралдаад ингээд итгэлийн ингээд олцсон байж яснаа нөгөө хоёр чинь энэ Люк гэдэг энэ те айгуу дажгүй залуу бит хоёр тусалсан ингээд те хүмүүст их туслах хүсэлтэй ингээд үнэгүй вебсайт юм хийж өгсөн гэх мэтлэн ингээд бодож ирсэн чинь нөгөө залуу чинь би хорт тавдар туссаа те ингээд хорт тавдар маань үнэхээр хэцүү байгаа гэд надад ингээд одоо би мөнгө бол хүнээс гоохгүй би таяраас угаасаа мөнгө өгнө гэсэн ч авахгүй зүгээр ингээд сэтгэл санааны дэмжлэг хэрэгтэй байна гэх мэтчлэн нөгөө хоёр чинь ингээд хүн чинь хүний хорт тавдар туссан гэхээр ямар ч хүн ингээд те өрөвдөж хайрлаа яах вэ ялангуяа ийм нөгөө сайхан сэтгэлтэй хүмүүс бол шууд л нөгөө яана л да. За тэгсэн чинь энэ залуу ингээд те хорт тавдар гэдэг ингээд хуурамч одоо өөртөө онш өгөөд за тэгээд энэ хоёрын амьдралд бүр ингээд оролцоод гэлсэн. За эхнэр нь болохоор нилээ ингээд өвчтөе Хашимотогийн өвчин гэдэг өвчтөе хүн юм байна. Хашимотогийн өвчин гэдэг нь бомба булчирхаад байгаа одоо дааврыг ингээд те тэнцвэр алдагдаад. Тийм, дааврын тэнцвэр алдагдаад байдаг. За тэгээд биеийн дэх одоо дархлааны систем, хүний биений ингээд эсэргүүцэх системийг дарангуулад байдаг ийм төрлийн өвчин юм байна л да. Ерөнхийдөө бол нэг тийм өвчнөд маш их тийм өртөмтгий болчдөг. Эхнэрт нь гэсэн чинь за миний эргэн тойронтой ингээд маш сайн ингээд эмчнэр байгаа. Би өөрөө хорт тавдар туссан хүн болохоор сайн эмчнэртэй гээд нэг ингээд эмч холбож өгөөд өнөө юм чинь ихнэрт нь зөвлөгөө өгөөд за ингээд би ингээд дахи нуршаадаг шиг за өргөж маш хурдан ярих хичээ за тэгээд ингээд энэ залуу энэ хоёрын амьдралд юу энэ залуугүй юм байха байцсан заяа. Тэгээ одоо чинь өглөө уухтаа ингээд нөгөө нэг ногоо ингээд нэг юм ингээд найруулж ингээд миксертэй дуудана штэ. Эрүүл мэндийн жуус мөсгээл тийм ийм юмаа уухаа хүртэл энэ залуугаар л хийлгэдэг болцсон нэг ёсондоо бүх амьдрал нь залуугаас хараат болсон. Тэгээд нөгөө нэг танилцуулсан гэдэг байгаа эмч нь болохоор энэ залууг бүр наад одоо тэ Люк чинь миний бүх ингээд та ярээ ингээд тусын тулд би Люкт бүх ингээд даргын заацаа Люкээр юм хийх гэх мэтчил ингээд нөлөөлөө заяа. Ингээд манипуляц юм гэж ярьдаг шүү дээ. Манипуляц гэдэг байсан чинь нөгөө эмчин гэдэг хүн огт байхгүй. Эндре Бовтон гэдэг эмчин энэ залуу өөрөө дүрийн ингээд исгээд онлайнаар холбогдоод яриад нүүрээр уулзаад ерөөс сайн марыг харж байгаагүй. Залууд л итгээдсэн. Залуугийн ингээл амаар бүх юм ягаадсан. За ингээд Люк Дэвид гэдэг энэ хэний ч ингээд санаанд алуурч ингэж орохооргүй энэ залуу одоо мэдээж энэ гэмт хэрэгт ингээд холбоотой ямар нэгэн байдлаар нотлогдсны дараа гэрт нь орсны дараа гэрээс нь 80 ингээд гар утас таблет компьютер ингээд 80 юм төхөөрөмж одоо олж авсан заяа. 80. Тий. За энэ төхөөрөмжөн дээр 20 хүний одоо ингээд аккаунт өөр ингээд 20 хүний дүр үүсгээд энэ хоёр ингээд хосыг өөрийнхөө манипуляц буюу ингээд нөлөөлөлтөө хяналтандаа байлгахад ашиглаж ирсэн хүмүүс нь тодорхой болсон. Ерөөсө 20 өөр хуурамч дүр үүсгээд ч юм уу тэгэл тэргээр энэ хүмүүстэй харьцуулаад байгаа юм шиг байж хаад нэг хөрхөн бөмбөлөг дотор их вакуум дотор оруулаад авсан шүү дээ. Хоёр хөгшнийг. Ерөнхийдөө бол одоо Труманы шоу гэд бид нар ярьдаг шүү дээ. Кино нэдэг тийм үү. Энэ хоёр хүнийг энэ одоо Люк Дэвид гэдэг залуу өөрийнхөө энэ одоо бөмбөлөг дотор Труманы шоу болгож ашиглаж ирсэн. Энэ хоёр өөрийнх нь хяналтанд дор ямар шийдвэр гаргаж ийн тийм үү. Амьдралынх нь ямар шийдвэрт энэ нөлөөлж чадгүйгээд тэгээ эцсийн бүлэгт яасан гэж энэ хоёр яг миний хүслээр өөхөх ёстой юу гэж бодоод өөрөөсөө асуугаад өөхөх ёстой гэдэг шийдвэр гаргаад тэгээд одоо ингээд өглөөнийхөө тийм үү энэ хоёр одоо тэр 61 настай 64 настай хоёр хүн маань заяа. За өглөөнийхөө эрүүл байлгах тэр жүүсээ уужна гэж бодоод Люк Дэвидтэй өгсөн хорыг нуугаад сандал дээр амьсгал хураасан баг.
Маш олон мэдээлэл. Энэ гэхдээ яагаад алсан тодорхой би ойлгосонгүй. Люк Дэвид гэдэг энэ хүн ямар ч яах гэж мөнгөний төлөө юм уу эсвэл Ерөөсөө мөнгөний төлөө зүгээр л энэ сэтгэл зүйн одоо тийм үү сайкопат гэдээ бид нар яриад байдаг шүү дээ. Тэрэн шиг сэтгцэн өвчтөг. Тийм зүгээр л одоо тэр хоёр хүнийг хяналтандаа байлгаж өөрийнхөө хүслээр тэр хоёр хүнийг хөдөлгөх өөрийнх нь таашаалсан нэмээд энэ хоёрын амьдралыг би төгсгөж чадна гэдэг энэ мэдрэмж миний хувьд ингээд хамгийн ингээд юу байсан ингээд за тэгээд одоо ITV дээр энэ залуутай холбоотой SX сайтнуудын аллах гэдэг энэ баримтат кино цацагдаа тэгээд тренд дээр орж ирсэн мөлий. Тэгэхээр энэ хүн өөрөө ингээд хоёр хөгшнийг яг ингээд алган дээрээ бөмбөрүүлж байгаа юм шиг одоо муур хулганаар тоглож байгаа юм шиг өөрийн бүр ингээд алган дотроо оруулж хагаад хүнийг ингэж вакуумжуулж ингэж одоо хурууны үзүүртээ оруулж олт юм байна гэж туршиж үзсэн байна шүү дээ. Хоёр хүн дээр туршилт хийгээд тэгэд амархан тэр одоо 20 хүн гэхээр нэрэл хүн ингэ бодохоор за би үсрээл за сөөхтөөгөө харилцсан за банкны хүнтэй харилцаж магадгүй за дээрэс нь одоо тэр эмчтэй харилцаж магадгүй гэлэнгэл нэг харьцдаг хэдэн хүмүүсийн бүгдийг нь хурамчаар ингэ өөртөө ингэ харьцуулаад эхлэв. Тэгэл бөмбөлөө ороод ирчихсэн. Гэрээс хатаж ирсэн нь бодох боломжгүй. Тэгээ ярьж яхад яг 60 61 настай өдр гэхээр тийм нөө технологийн ойлголт жоох муу байвал за тэгэл дууссан. Ялангуяа нөгөө залуу нь IT-ийн мэргэжилтэй юм байна шүү дээ, тий. IT-ийн мэргэжилтэй залуу бол үнэхээр энэ одоо эхнэр нөхөр хоёрыг нэг өөрийнхөө ингээд тий зүгээр бөмбөрүүлж үзүүлсэн. Хичээлээр ингээд яг эзэмшсэн байгаа байхгүй. Бас сонин хүмүүс байх юм аа. За, манай нэвтрүүлэгтээ багцаа ахиулаад 15 нэмэх нь 24 ГБ-ийн бэлэгтэй урамшууллаараа Mobicom хамтран ажиллаж байна. За Mobicom-ийнхан маань найзтайгаа хамт дататай болмоор байна уу? Шагналтай код урамшууллаа эхлүүлсэн. За хэрвээ та Mobicom-ийн хэрэглэгч, за танд Mobicom-ийн хэрэглэгч найз байгаа бол та хоёрд нийлж андгүй мөн сайхан хотын болж болох нэ. За нэг нь нөгөөдөгтөө багцаа ахиулах урилга илгээж бол та найзтай хэрвээ найзаагаа асуугаад таны найзаас яг урьдчилан төлбөрт байвал за түүнийг холсон төлбөрс бол дараа төлбөртлөө одоо судалж агаад энэ одоо багцаа ахиулаарай гэж санал болгоод одоо app руу ороод тийм Mobicom app руу ороод урилгын кодоо найз руугаа илгээгээд багц руу шилжихийг нь өөрснөр. За таны найз хэрвээ таны кодыг ашиглан багцаа ахиулах юм бол 5 ГБ танд одоо бэлгэнд ирнэ. За найзтай нь 15 ГБ үнэгүй бэлгэлэн. За ингээд хоёулаа датагаар одоо сайхан бэлгэж байна гэсэн. За магадгүй найз эсвэл таньдаг хүмүүс багцаа ахиулах уу яах вэ гэж бодож исэн бол би чамайг өрчий гэд хэлж болох нь санал болгож болно. Энэ багцыг аваач гэвэл та хоёулаа ингэх үү хожих боломжтой. За энэ чинь маш гоё урамшууллаа. Айлал нь ажиж байгаа. Аригууны хэлснээр нөхөрлөлөө шалгах тест гэдэг байгаа шүү дээ. Би дижсэн юм уу? Тэгсэн шүү дээ. Чи өчтөр дижсэн шүү дээ. За нэг ойр тарилцааг байгаа найз руугаа залгаад найзаа код байна уу гэж асууя гэд. Тэгэхээр би одоо бодоод байгаа хэрвээ би 2 симтэй утастай амжинд дата надад яг хэрэг болох юм бол би скейл барьдаг л да. Тэгээ хэрэг болох юм бол би гэрлэгч надад кодоо өг гэж би гэрлэгчээс авъя гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь одоо Mobicom барьдаг бол та 2 симтэй утас барьдаг бол танд дата хэрэгтэй багцаа өөрчлөх гэж байгаа бол та зүгээр л хэрэглэгч болсныхоо төлөө хэрэглэгч болсныхоо төлөө та өөртөө 5 ГБ таныг урьсан найз чинь 15 ГБ авах ийм шагналтай код урамшуулал цаан чинь яваад байгаамаа. Тэггүй байх. За тэгэхээр та хэрэг Mobicom хэрэглэгч бол мэдээж хэрэг Mobicom app татаж авсан байх. Татаж аваагүй бол Mobicom app татаж аваад за өөрийн найзлага кодын урилга одоо найз руугаа илгээгээд энэхүү одоо багцаа ахиулаад датагаар бэлхаарай. Шагналтай код урамшууллаар Mobicom манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаа. Баярлалаа. За одоо Pix нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ SX-ийн аллах гэдэг чинь за тун сонин гэх юм уу хачин жигтэй хүмүүсийн бас тийм гаж хүсэл гэж юу гэж болдгийг за түүнд одоо яаж хэрэгжүүлж болдог үнэхээр сонирхолтой түүх юм байна. За дараагийн мэдээлэл рүү оръё. Дэлхийд даяар өчигдрөөс хойш бүх улсаар Канадын сонгуул юу болсон бэ гэсэн хайлт тэргүүлсэн. Америк нэгдсэн улс, Канадад нь за мөн Их Британи болон Оросд хүртэл тэргүүлжлээ Канадын сонгуулийн тухай. За тэгэд либерал нам Канадын либерал намын даргаар Justin Trudeau яжгаад 2-3 сарын өмнө энэ одоо намын даргын судлаа өгсөн. Энэ ерөнхий сайд дараагийн ерөнхий сайд хэн байх вэ гэдэг яриа дээр Марк Карни гэдэг хүн яригдсан. Марк Карни дараагийн либерал намын дарга болсон. За энэхүү шууд шинэ намтайгаа сонгуульд оролцоод одоо либерал нам олон жил одоо төр барьлаа шүү дээ. Либерал нам урд одоо
улирч сонгогдох уу? За энэ одсгүй бол өөр шин одоо юу намаас ерөнхий сонгогдох уу гэд чих тавин хүлээжсэн бол ийхүү хариун гарсан либерал нам ялсан. За ялцсан уу? Марк Карни. За энэ Марк Карни гэдэг хүн бол дахин юугаараа онцгой вэ гэхээр Канад бол Америкуудын эсрэг нугдаахгүй. Канад бол өөрсдийн байр сууриа Канадыг эзлэн айлгана гэж бодож байгаа бол тийм юм байхгүй шүү гэж Трампын эсрэг маш хурц ширүүн байр сууриа илэрхийлж гарч ирсэн. За ийм одоо улс төрчийн хүн намаа ялтанд хүрэж байна. Гэхдээ шинжичд үзэж байгаагаар одоо BBC-гийн гарснаар бол тооцчихсноос бага судал авлаа. Өмнөх одоо парламент авсан судлаасаа судал нь бол цөөрсөн. Гэхдээ ямар ч байсан дийлэнх холонх буюу дангаар засаг байгуулах боломжгүй. Ямар ч гэсэн олон болсон. За тэгэхээр ийхүү одоо Марк Карни гэдэг хүн одоо яриад байгаа Трампын эсрэг зогсоод байгаа хүн бол юу яах нь гарах нь ерөнхий сайд болгоно баг гарцааг болж ах шиг байна. За 169 судал авсан байна. Либерал нам нь харин түүний өрсөлдөгч гол нам болох консерватив нам энэ нөгөө Полиев гэдэг бас хүн өрсөлдөгч байгаа байсан. Франц гаралтай. Энэ 144 судал аваад ийхүү 172 судал авсан бол дангаараа засаг байгуулах боломжтойсэн боловч аль аль нь хүрээгүй. Тэгэхээр эвслийн засгийн газар баг байгуулах нь тодорхой байх шиг байна. Ер нь Канадын одоо парламентын сонгуульд өрсөлдөж байгаа хоёр нам хоёулаа Трампын одоо гаргаад байгаа энэ хурц мэдээллүүдийн эсрэг байр сууриа баримталжсэн боловч либерал нам ялтчгүй дийлэнхийн саналыг авлаа. Гэхдээ өмнө гарч исэн Трюдогийн үед гарч исэн сонгуулиуд дээр бол үнэмлэхүй ялалт байгуулж исэн бол энэ удаад нэг чүүтэй айтал нэг одоо энэ харъя л да 25 судлын ялгаагаар л гарч ирж байна шүү дээ тий. За энэ 21 онд бол ингэсэн 21 оны сонгуультай харьцуулахад 11.1% өсөлттэйгээр бас гарч ирсэн байна. За гол алдсан нам бол NDP гэдэг ийм Канадын нам ер нь байр сууриа маш их алдагдсан. Улс төрийн баг талбараас арчигдсан гэж хэлж болно. 7хон судалтай үлдсэн. За энэ байдалтай үргэлжилж байгаа юм байна Канадын сонгуул. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. Дараагийн мэдээлэл маань за энэ манай ахтай холбоотой. За Дональд Трамп маань одоо нэм уучлаарай Бямб гарагт болсон одоо Папалам Францисийн одоо оршуулгын ёслолд одоо оролцсон. За энэ дэлхийн улс орнуудын удирдагчид оролцсон, төлөөлөлд оролцсон. Манайхаас гадаад явдлын яамны сайд баццаггүй оролцсон байсан. За Дональд Трампын хувьд яг энэ одоо үйл явдлын үеэр бүгд гашуудлын хар хослолтой хаад ганцаархна хөх хослол өмсөж очиод нэг тийм угаасаа нэг цаанаасаа л хүн байх юм тий ялгарсан бэлээ. Тэгээд Дональд Трампын одоо энэ тренд дээр заяа суит гэдэг үг ороод ирсэн. Хослол гэдэг үг заяа. Тэрэн дээр дарангууд Дональд Трампын блю суит гэдэг ингээд бүр ингээд одоо бүр мэдээлэл гарсан байгаа хгүй саяхан. Яагаад гэсэн чинь яагаад ганцаархна хөх хослол өмссөн бэ гэдэг тал дээр нүртэл ингээд одоо агентлагууд мэдээлээд байна л та. За энэ дээрээс ингээд Дональд Трампаас сэтгүүлчэд за дараагийн ингээд Папалам хэн болох вэ гэсэн чинь би бол өөрөө болмоор байна гэдэг хариултыг бүр яг хэлсэн заяа. Яг бүр энд би одоо Fox News-ийг хараад сууж байна л та. I'd like to be a pope гэж өөрөө хэлсэн байгаа байхгүй юу? Бүр гэхдээ нөгөө хүмүүсийн өөдөөс ингээд яг одоо манай ангаргийн хэл дээр хошгонсон л доо. Тий. Хошгоно. Тий. Тэгээд гэхдээ өөрөө болохоор эхний ээлжинд өөрийнх нь өөрөө энэ католик шашинтай хүн биш гэхдээ өөрийнх нь за та ингээд те дараагийн папламар хэнийг ингээд өөрөө дотроо бодож гинэ гэсэн чинь за манай Мичиганы хамб бол нилийн Нью-Йоркийн хамб Тимоти Долн гэдэг хүн бол нилийн ингээд те сайн одоо паплам болох боломжтой гэж өөрөө бол хэлсэн байлээ. Гэхдээ энэ хүний нэр бол дараагийн одоо паплам догт яригдахгүй байгаа зүгээр кардиналуудын нэг гэж би ойлголоо л да. Тэгэхээр Дональд Трампын хувьд бол дараагийн хам хэн болох нь хамаагүй бид бол энэ хүний ингээд хүндэтгэн ингээд одоо хүндэтгэдэг хിവэрэ байх болно. Миний хувьд болохоор яг энэ папламын оршуулгын үеэр Украины ерөнхийлөгч Володимир Зеленскийтэй уулзсан явдлаа бол би их одоо үнэлж байна. Энэ бол хэрэгтэй зүйл байлаа гэж өөрөө ярьсан байлээ. За энэ бас Зеленскийтэй уулзсан нэг их сонин нөхцөлд уулзсан зургийг интернетээр бүгдээрээ харсан баг. За энэ одоо яг папламын оршуулган дээр ингээд очиход гол баг ажил нь Зеленский Трамп хоёрын уулзалтайсан. За энэтэй холбоотой ингээд яалтчгүй дэлхийд даяар байгаа үйл явдлыг Трамп ингээд өөрчлөд байгаа болохоор бүгд л одоо Трамп юу хэлж байна, Трамп яах гэдэг ингээд бүр ингээд анхаардаг болчихжээ. Трамп яасан бэ гэхээр Зеленскийг одоо яг юун дээр нь оршуулган дээр нь эрэхтэн авчираад хоёулахнаа сууж агаад маш том өрөөнд одоо тэр маш том өрөөнд хоёулахнаа айгүй самдалт авчираад хоёр нүүрээсээ харчаад ингээд ярилцаад суусан. За энэний дараа
Яасан бэхэр Трампын байр суурь гинт огцом өөрчлөгдөх шиг болсон. За Владимир Путинийг шууд одоо буруутгаж гисэн сигналаараа өөрөө за энэ бол шал дими одоо Киев руу довтлоод байна. Хоолойны өнгө нь өөрчлөгдсөн гэх юм уу? Оросыг бол одоо Оросыг өөртөө татах хэрэгтэй гэж ярьж байсан бол ингэж болохгүй та одоо Владимир Путин яг дайныг зогсоох хүсэл байгаа мөгүй гэдэг дээр ирэлж гин гэх юм уу? Иймэрхүү байдлаар ярьсан. За дээрэс нь энэ дээр маш сонирхолтой нэг момент яг гарсан интернетээр бас цацагдаж эхэлсэн байлээ. За энэ нь Макрон яг Трамп Зеленскийд уулзах чахт ноцсон чинь Макроныг түлхэх шиг болсон. Тэгэд яг юу гэж хэлснийг сонсоог боловч амны хайрцаг уншдаг хүмүүс гэж яддаг шүү дээ, тийм. Шууд Макрон чи энд байх хэрэггүй, бараг зайл яв гэж хэлж явах шиг санагдсан. Ийм байдалтай байгаа бичлэг нь бас гараад хүн болгон одоо Трамп одоо хүмүүсээ яаж харьцаж ийн гэж нэгдгийг хараад байгаа юм байна л да. Трамп одоо жишээ нь үсээ нэг илэхэд тэр нь мэдээ болох хэмжээний л байгаа дээ шүү дээ. Тийм. Ялцгүй шийдрүүд нь ингэ нөлөөлөд байгаа бол. Найруулагчийг зургийг өгсөн байна. Яг үнэхээр халт сууж जैन те Зеленскийтэй өөдөөсөө харцсан. Ингээд нөгөө дундаа ширээ жалга за ингээд яг нүрээ харалцаад яг сууж байгаа иймчлэг байна л та. Тэгэхээр яалтчгүй Дональд Трамп чадж байгааг бол чадаал юм л та энэ хүн ч одоо өнөөдөр юу хэлээ эн чинь 30 гэдэг чинь яг төр бариад Дональд Трампын 100 дахь өдөр өнөөдөр баг болж байна уу? Тийм 130 гарсан байсан үгүй юу? За би сайн барьж авсан. За 20-оор бодно шүү хата та чинь тооны хүндээ өгнө. За би хий. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. За Google трендээр за зөвхөн Америкийн нэгдсэн улс биш ер нь улс орон даяар Vigovi гэдэг хайлтууд тэргүүлсэн. За Vigovi гэж юу вэ гэдэг талаар бүгд нэг сайхан юм. За Ozempic гэд бүгдээрээ хэд хэдэн дугаараар ярьсан. Ozempic бол ерөөсөө хүмүүсийг шуурулж байна. За одоо нөгөө Ariana Grande ч юм уу, Christina Aguilera за одоо гинтл гарч ирэл ерөөсөө турцгаагаад байгаа. За одоо Adele турсан нөгөө Megan Trainor лөө All About the Bass гэл одоо жоох махлагтай байдаг гэсэн бүх хүмүүс л ерөөсөө турцгаагаад эхэлсэн. Бүгдээр зэрэг урд нь ерөөс ийм тохиолдол байдгүй ч яа Холливуудын ингээд бүгдээрээ тураад байна гэсэн чинь энэ цаана Ozempic байхаа гэж бүгдээр яриад байгаа тийм. За Ozempic-ийг одоо бүтээсэн компанийг Novo Nordisk гэж нэрлэдэг. Дайн гаралтай юм компани. За Ozempic бол semaglutide гэдэг юм бүтээгдэхүүн байна л да. Гэхдээ semaglutide бол одоо ууг нь бол чихрийн шижинд зориулттай юм. Гэхдээ энэ явандаа нөгөө хүмүүний задлж чадахгүй байгаа нүүрс усыг задлах, бодисын солилцоог өөрчлөлт оруулах байдлаар хүмүүсийг тураахад маш үр дүнтэй ашиглагдаад байгаа юм. За зориулт нь бол одоо Ozempic чихрийн шижингийнх байсан. За гэхдээ semaglutide-ийг яг FDA буюу олон улс, ялангуяа Америкийн нэгдсэн улс энэ худалдаалах зориулттай цорын ганц Ozempic-ийг Novo Nordisk үйлдвэрлэж байгаа. Буюу баг юу шахав? Одоо монопол шахав компани байдаг л да. За ингээд Novo Nordisk Wegovy гэдэг юм гаргасан юм байна. За Wegovy гэдэг юм нь бол цэвэр тураах зориулттай юм. Ozempic бол чихрийн шидэнд зориулттай юм. Semaglutide-ийн агуулмж нь өндөр илүү үр нөлөө сайтай. Дараагийн Ozempic яг хүмүүсийн энгийн хэрэглэгч зориулаад шууд хүргээд авуулах боломжтой бүтээгдэхүүнийг гаргасан. Тэрний нэрийг нь Wegovy гэдэг юм байна. Тэгээд чи түрүүн турахад бэлнэ үү гэдсэн юм байна тийм үү? Тэгэлгүй байх. За тэгээд Ozempic бол сарын $1000 байсан. Wegovy бол $500-аас $600 байгаад байсан. За шууд одоо Ozempic-ийг бол та эмийн одоо эмчийн зөвшөөрлөлтөөр хэрэглэнэ. Та эмчийн одоо чихрийн шижинтэй ч юм уу тодорхойлдоггүй бол та Ozempic-ийг хэрэглэх боломжгүй. Харин Wegovy шууд хүргүүлээд авах боломжтой. Гэхдээ нэг асуудал байсан. За энэ гайхамшигтай юм гаргачаад байдаг. Энийг үйлдвэрлээд хүргэх асуудал нь Novo Nordisk чадахгүй байгаа гэсэн юм л да. Энэ чинь тийм бас том компани бол биш. Одоо дараагийн супер одоо технологийн биотехнологийн компани болж магадгүй байгаа дээ Novo Nordisk. За ингээд худалдаж чадахгүй байгаа гэсэн тэгсэн Hims and Hers гэдэг алтартай ийм худалдан ханган нийлүүлдэг байгууллага гэдэг шиг сүлжээтэй гэрээ байгуулсан. За энэгээр өөрөө Wegovy гэртээ хүргүүлээд авах маш амархан болчихсон байна. За одоо ингэнгүүт хүн болгон одоо дуртайгаар Wegovy гэдэг одоо имийг захиалаад гэртээ хэрэглээд одоо тураад эхлэх боломжтой юм нэлийн хүртээмжтэй болчихж байгаа юм л да. За ингэсний дараа ерөөсөө Hims and Hers-ийн одоо ховцоо 23% өссөн. За Novo Nordisk-ийн ховцоо бол 3% өссөн байдалтай байгаа юм байна. За энэ Novo Nordisk гэдэг компани явандаа их томорч бол магадгүй. За тэгээд бас зөвхөн ганц Hims and Hers
Hers гэд health гэдэг ийм одоо сүлжээгээр биш Raw Life MD гэсэн том сүлжээнүүдээр Wegovy-г худалдаалж эхэлснээр маш хүртээмжтэй болсон. За ингээд одоо нөгөө яриад байгаа хараад байгаа Холливуудынхны одоо хэрэгэлдэг имийг дараагийн төвшнийг нэлээд бас хямдруулсан үнээр хүмүүс хэрэглэх боломжтой болчиход байгаа юм байна. Оземпикийг би одоо тухайн үед ингээ мэдээлэлээр орж байгаа үед уншиж хахад чихрийн шижингийн ялцчгүй одоо тарилга штэ одоо гидсэрээ тарьдаг тарилга болохоор хүнд гидсэн дүүрэн тийм мэдрэмжийг өгдөг юм байна л та. Тэгээ ингээд хүмүүс нэмж идэхгүй ерөнхийдөө нөх хоол идэх туршлыг бүрэн бууруулцдаг чихрийн шижингийн үйлчлэлтэй болохоор тэнгууд Оземпикээр ингээд хүмүүсийг тураагаа дэлхийд даяар бүр ингээд оддыг тураагаад байгаа энэ компани маань өөрөө Wegovy гэдэг ингээд яг жинхэнэ турхтан зориулсан ингээд тарилга гаргаад ирж байгаа юм чи одоо авч хэрэглэх үү? Одоо бодчихлээ. Яа. Оруулж ирээд зарж алдаг бол гэж бодож байна. За Оземпик гэхдээ Монгол бол зарагдаад байна шүү дээ. Зарагдаж байгаа. Гэхдээ дандаа Америкаас уу, Японоос уу янз янзаар орж ирж зарагдаж байгаа байх. Хүмүүс бол бас хэрэгжилж байгаа юм шиг үлээ. За энэ нөгөө зүгээр илүү тодруулаад ирвэл яагаад Оземпик юм супер байгаа юм бэ? Хүн ер нь ингээд нөө авж байгаа нүүрс усаа бид нар чи маш их хэмжээний нүүрс ус хэрэгэлдэг болчихчихлаа л дээ. Одоо хэрэгжилж байгаа юм болгон дээр нүүрс ус, чихэр нүүрс ус идж байгаа. Нүүрс усны хэрэглээ их байгаад хэтрээд эхлэхээр одоо тэнцэр алдагдана гэх юм уу? Дотоод байгаа тэр өсөх мэдрэмжийг дардаг тэр төрлийн гормоныг дарангуулчдаг юм байна. Өөрөөр хэлбэл бидний бодисын солилцоонд ингээд юу тэнцэргүй байдал бий болоод хичнээн хийдсэн ч өсөөд байгаа мэдрэмж нь байхгүй хэвээрээ байгаад байдаг. За энэ одоо асуудлыг бол ерөнхийдөө энэ Оземпикоор шийдээд хүмүүс ингээд идэнгүүтээ одоо өсөхгүй байх боломжтой болдог. Ийм болохоор хүмүүс Оземпик маш үр нөлөөтэй байна гэж яриад. Дээрэс нь идж байгаа одоо нүүрс төрөгчдийн одоо нүүрс хүчлийн задлж өгöd байгаа шүү дээ. Энэ дүүрэн инхцээ битсэн байна. Үнэтэй байх та гинэ. За Оземпик бол 1 сарын хэрэглээ $1000 гэж байсан бол Wegovy бол $500-600 $500 хямдл юм байна л да. Ерөнхийдөө бол сая 700-800 хавцал юм шиг ба штэ тий. Тийм байна. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. За дараагийн мэдээлэл Amazon Trump гэдэг мэдээлэл одоо яг ялчгүй хоёулаа хоёр талаас нь л бацах юм шиг байна штэ. Зөв. Тэгээ. За ингэсэн одоо Amazon болон Amazon-ыг үүсгэн байгуулагч тэр бумтан байгаад байгаа тий. За тэргүүн. Jeff Bezos-ийн хувьд за Америкийн одоо Donald Trump-тай зууц гэдгээр алдартай тийм үү. Яг одоо тангараг өргөх ёслол дээр нэхнэр нь одоо баг левчгтэйгээ шахуу атсан гэдэг нэг хил аман дөртөөд бит хоёр ч ярьж исэн тэггүй л эхнэр нь биш л те одоо найз бүсгүй тийм үү ирээдүйн тийм хараахан гэрэл хэмжээг байгаа. Тэр $10 20 мик гэж байгаа хоёр гээд байгаа шүү дээ цаад яриач. За тэгвэл Jeff Bezos-ийн хувьд одоо Amazon сайт дээрээ одоо Donald Trump-ын тогтоогоод байгаа нөгөө нэмэлт одоо тарифын асуудал хэрхэн одоо нөлөөлж байгаа талаар ингээд баг одоо нэг тийм ингээд үйлдэл хийх гээд байгаа гэсэн мэдээлэл цацагдсан. Энэ юу вэ гэхээр одоо чинь Amazon-оос ямар нэгэн зүйл худалдаж авахд одоо $10 гэдэг үнэ байгаа штэ. Хажууд нь тариф орсноор $10 гэдэг бас юм сонголттой үнэ гарч ирээд тариф хийгээр бол ийм байсан бол тарифт орсноор ийм үнэтэй гэдэг одоо чинь хятадд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн дээр 145% тарифтай гэх юм бол тийм $2 байсан зүйл болохоор тий бүр ингээд нэлээд өндөр гарч ирэх нэ штэ. Тийм ээ. Гэх мэтчлэн ингэж гаргана гэдэг мэдээлэл цацагдсан. Уг нь бол Amazon дээр бол за нэг одоо пүүз байлах $100 гэж тавьдаг байсан бол $200 болсон. Гэхдээ тарифоос олж $100 нэмэгдсэн шүү гэдгийг л одоо илт одоо зарлаад исэн байна те. Amazon тэр өөрийнхөө вебсайтн дээр. За ингэсэн. За гэвчиг энэ үед нь мэдээж Donald Trump-ийн хувьд одоо Jeff Bezos-тай нэлээд зузаан харилцаатай хүн болохоор бас нэлээд ууралсан гэдэг энэ мэдээлэл цацагдаад бүр энэ дээр нь одоо цагаан ордны хэвлэлийн төлөөлөгч шаргал үстэй хөөхөн Caroline Levitt хүртэл мэдээлэл хийсэн. За мэдээлэл дээр болохоор Jeff Bezos-ийн яг одоо энэ Amazon-ыг гаргаж байгаа энэ шийдвэр бол одоо өдөөн түрхэрсэн ийм үйл явдал болж гинэ гэдэг ийм мэдээлэл хийгээд за үүний дараа Donald Trump бас сэтгүүлчид за одоо тийм Amazon-ы энэ баримталж байгаа бодлогыг та юу гэж бодож байна гэсэн чинь манай Bezos чинь аягүй сайн залуу шүү дээ. Ер нь бол ингээ гайхалтай залуу. Тэгээ ингээ бит хоёр уучраа олно гэдэг тиймэрхүү мэдээлэл өөрөө ярьсан тухайн CNN дээр л бичсэн байна л да. За тэгээд энэ юугаа бол дорхно авсан юм шиг үлээ. Одоо нөгөө Amazon сайт руу орохоор за одоо нэг $100 байсан бүтээгдэхүүн $200 болгочоод тарифоос болоод $200 болчлоо гэдгийг л бичээд байсан. За энийг маш хурдан Amazon буцаад авцсан байлээ. Тэгээд тэрэнд нь Donald Trump сайн залуу зөв залуу. Харин тийм. Магтаад юм лээ. Caroline Levitt гэдэг энэ одоо энэ Levitt-ийг нэрийн зөв хэлж байна уу?
Мэдгүй. Левайтан болов. Аа. За энэ бүсгүй хувьд бол үнэхээр үзэсгэлэнтэй гэдгээр алдартай. Тэгээ би бодож байгаа байхгүй. Би зүгээр миний хувийн өнцгөлтөө одоо энэ цагаан ордны хөвлийн төлөөлөгч байна гэдэг өөрөө бас нэг тийм хүний характераас бас хамаарах бах тий. Яг иймэрхүү одоо тухайн мөчтөө шийдвэр гаргаад бас ингээд нөгөө цаад бодлогоосоо ингээд гажихгүйгээр мэдээлэл хийгээ явна гэдэг хүний өөрийнх нь шийдвэр бас их чухал гэдэг бах тий. Итгэл үнэмшил. Тий. За одоо мэдээллүүдийг би хэд үзэж явах чинь ер нь бол Трампд бол нэлээд тийм одоо шүтдэг маягийн Трамп шүтдэг маягийн тэгэд нэлээд үнэнч маягийн. За тэрийг нь бодож үзээд Карл Левиг ийм том алан тушаал дээр томилсон бах. Энэ чинь уг нь бол одоо ийм хэвлэлийн төлөөлөгч их залуудахаар бүсгүй те. Тэгээ бас ажиллаа бол өөрийн хэмжээнд бол сайн л хийгээд байгаа шиг. Бас их өөртөө ихтэй чаг хийгээд байгаа гэдэг. Олон эрэл мэдээлэл их яриад байгаа те. Ер нь бол мэдээллийн өөрөө ингээд тусдаа Трампаас ангид бас нэг трендийн нэг сэдв болчиход байгаа шүү дээ. Брэнд болчиход байгаа те. За хамтран ажиллагчаа танилцуулъя. Манай нэвтрүүлэгтээ хүүхдийн 16 тэрбум ашигтай бактери GAD-PRO+ хамтран ажиллаж байна. За. Одоо архлагаа дэмжих гэж байгаа бол ходоод гидсний асуудалтай өтгөн нь хатдаг эсвэл гүйлгээ зогсдгүй хүмүүсэд ямар нэг юм идэж унгуутал гүйлгээд эхэлдэг тийм үү. За нэмээд бас антибиотик хэрэглэх үед хүн мөөгөн цөртөд байдаг. Зарим антибиотикийн хэрэглээ хүний биед бас нэлээд хүчтэй тусаад мөөгөн цөртөд байдаг. За 12-оос дээш насныханд GAD-PRO+ зөвлөөд байгаа. За тэгэхээр ашигтай бактери агаар задарч тооц өөрдөг. Ашигтай бактерийн сайн талаар бол одоо яриад бол баг ойлгомжтой болсон бол ер нь бол хүн эрүүл мэндэ дархлаагаа тэнцвэртэй байлгахад зайлшгүй ашигтай бактери хэрэгтэй. За өвчин одоо энэ сүүлийн гарсан байгаа антибиотикууд ч бол өвчин гарлаа тэрийг л тухайн үед дарах зорилготой болохоос ш ерөнхий таны амьдралын хэв маягийг ерөөс бодохгүй тухайн үеийн тэр симптом гэж нэрлэдэг байгаа. Энэ өвдөл тэр илрээд байгаа илэрцүүдийг дарах зорилготой ийхүү антибиотикоор тухайн одоо байгаа ашигтай ашиггүй хамаагүй бүх одоо антибиотикуудыг одоо бактериудыг устгах зориулттайгаар бүтээгдсэн юм бүтээгдэхүүн ядаж явах сүүлийн үед бол маш улам хүчтэй болоод байна. Намайг бага хахад бол одоо пенцилинээр тарьдаг эсвэл гентамицин болол нэмэгдээл одоо юу тарьж байгаа бас мэдгүй. Тухайн үеийн байснаас хэд дахин илүү хүчтэй антибиотикуудыг улам их хэрэглэдэг болоо доо. За ингээд антибиотикийн хэд их хэрэглээ олон зүйлээс хамаарат таны энэ хүмүүсийн харшил үүсгэх янз янзын амархан өвддөг болох бол ашигтай бактерийн тэнцвэр алдагдсантай шууд холбоотой гэж үздэг. Тэгэхээр ашигтай бактерийг хэрэглэх нь зайлшгүй. За бид нар бол мэдээж хэрэг тараг, айраг гэдэг бол нэгэн төрлийн ашигтай бактери бол ялдчихгүй юм уу? Гэхдээ ашигтай бактерийг яг эмнэлгийн эрүүл мэндийн зорилгоор ашиглах бол бас адармаатай. Яг тэгэхээр хүний одоо аман дотор орохдоо зарим нь устдчихдаг. Ходоод ч нөөрэ маш хүчилдэг орчин байдаг учраас устдаг гэдэг. Энэ болгоныг юм даваад танд хэрэгтэй нөлөөллийг үзүүлэх ашигтай бактерийг гаргаж байгаа гэдэг бол өндөр технологийн салбар болж тарсан. За ийхүү Солонгосын за энэ одоо компани өөрөө бүр патент эзэмшдэг. Пробиотик болон пребиотик буюу симбиоз найрлагатай гэж авдаг. Идэх хоолтойгоо таны гидсэнд ороод яг одоо амьд үлдэх боломжтойгоор юм дөрвөн давхар хамгаалтаар бүтээгдсэн ашигтай бактери бол GAD-PRO 7. Тэгэхээр 1958 онд байгуулагдсан Demon Pharmaceutical гэдэг компани одоо дөрвөн давхар найрлага гэдэг нь их чухалтай дөрвөн давхар ингээд хамгаалт гэдэг маань ягаад тэгэхээр хүний гидсэнд ороод задрах хүртлээр эн чинь маш олон ингээд шат амжилтыг дамжиж байгаа энэ үеүүдэд ашигтай бактерийнхаа өөрийнхөө тэр нөгөө хэрэгцээтэй байгаа тоо хэмжээгээ алдахгүй тулд дөрвийн давхаргаар ингээд давхарлцсан яг ийм энийгээ бүрийг патентжуулаад авчихсан ийм бүтээгдэхүүн байгаа даа. За тэгэхээр хүний гидсэнд бол ашигтай бактери байдаг. Бидний одоо өнөө цагийн хэрэгжилж байгаа хоол хүнс одоо амьдралын нөлөөнөөс болоод ашигтай бактери цөөрөнгөд бидний ходоод боловсруулах хоол боловсруулах ингээд чадвар муудчихдаг тийм үү. Нэмээд ингээд хоолны ингээд үйл явцтай шингээх үйл явцтай метаболизм чинь юу вэ? Бодис солилцоо. Бодис солилцоо муудчихдаг. Гэвчиг одоо ашигтай бактерийг бид нар хэрэглэх юм бол өтгөн хаталтай бол зогсноо. За гүйлгээ суулгадаг бол зогсно. Нэмээд сулдаад ядраад байгаа үед бол тархлаг сэргийгээд өчдөг. За тэгэлгүй яхав тэгэхээр хүүхдийн 16 тэрбум ашигтай бактери GAD-PRO+-ыг бүх хэм сангуудаар худалдаалж байгаа та бүхэн GAD-PRO за 10 нэмэх гэж бас 24 тэрбум ашигтай бактери бас байгаа. За GAD-PRO нь бас маш тааламжтай амттайгаас гадна витамин B1, B2, B6-аар баяжуулсан. За эрүүл мэндийн бас маш онцгой сайн бүтээгдэхүүн байна. Манай нэвтрүүлэгт хамтран ажиллаа. Баярлалаа. За Hot Topics нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийн сэдвлүүгээ бүгдээрээ орцгоё. За Madison Beer гэдэг энэ бүсгүй олонний анхаарлын төвд иргэн буцан орсон. За Madison Beer-ийг тухайн үед Justin Bieber феномен байлаа шүү дээ. За тэгсэн Justin Bieber-ийн Baby гэдэг үзэгдэл болон гарч ирсэн. Энэ бол бүр үнэхээр бэж боломгүй 12-3 настай хүү
гарч ирээд дэлхийн хэмжээний од гинтл болцсон. За эдэн тэрбум үзэлттэй. За ингээд Justin Bieber бол өөрөө үзэгдэл болохоос гадна олон хүмүүсийг талцуулсан бас хүн гэж таарсан шүү дээ. Зарим нь энэ хүүхэн шиг охин шиг залуу гээл дургу хүмүүс олон байдаг. За гэхдээ охтууд бол ялангуяа од болол үндсэндээ entertainment салбарт бол маш том юм үзэгдэл болж гарч ирсэн. Ийм залуу хүмүүс од болж болд юм байна гэдгийг продюсерууд олж хараад Justin Bieber шиг ягаад эмэгтэй одоо дүр байж болохгүй гэж шин дүрийг хайж исэн байх юм. Яг Justin Bieber-ийн продюсерууд одоо амтсаж штэ. Justin Bieber-ийн гараад алдартай мөнгө гэж болж байна. Алдар гараад алж болт юм байна гингүүтэй. За эмэгтэй Justin Bieber гэдэг дүр гараад ирсэн. Тэр хүнийг Madison Beer гэдэг. Энэ гэхдээ үнэхээр үзэсгэлэнтэй эмэгтэй байна. Одоо шаргал өстэй хүүхнүүд үнэхээр хөөрхөн харагддаг л да арай онцгойч гэдэг юм уу тий. Тэгээ яг энэ бүсгүйг хараад надад шууд яг эд үеийн Megan Fox санаанд буугаад байна. Яг Megan Fox руу тийм нэг одоо тачаангу харцтай гой зузаан уруултай юм тий. Биш энэ бас сайхан сэтгэлтэй юм. Тийм зургийг манай найрал гэж үгж байна. Би өчигдөр зүгээр энэ мэдээлэлээр уншиж байгаа зүгээр нэг сайхан сэтгэлийг анзаараагүй байна зүгээр саяллаа. За тэгээд Madison Beer юу гэсэн бэхээр маш олон амьдралын их сонин асуудлуудаа нээж ярьсан. За хамгийн том түүнтэй холбоотой байдаг Cosmopolitan сонин зүйл нь 15 настай байхад нь өөрийнх нь үерхжсэн хүүн өөрийнх нь Snapchat-аар харьцаж хагаад нүцгэн зургуудаа явуулсан юм байна. Одоо ингэ хүүхдүүдийн дундаас тийм соёл байдаг юм шиг л да. Наа чи бас яг өнөө үе үзэгдэл юм шүү дээ. Үзэгдэлтэй. Тэгээд энэ нүцгэн зургуудаа явуулсныг нь нөгөө хүн цаашаа таргаачжээ. Найзуудтай үзүүлсэн юм яасан. За ингэ интернетээр тэр чигээр тарсан. Өөрөөр хэлбэл 15 настай байх Madison Beer-ийн нүцгэн зургууд нь тэр чигээр интернетээр талсан. За эд үед яг ингэдэг entertainment салбарт хүл тавиад ингээд энэ жоохон хүүхдүүд чинь яахаа мэдгүй ингээд сандарсан байж хат нь бас араас нь бөөн хүмүүс slut shaming гэж ярьдаг. За одоос одоо явдалтай тийм нэг муухай хүүхэн гэл одоо ингээд нэг нүцгэн зурганд тарчгал юм бол тэгэл одоо аимшигтайгаар дайрж эхэлдэг. Тэгээд энэ 15 настай ийм одоо трама, сэтгэлийн трама одоо хүртэл би ийм асуудлаа ерөөсөө яаж чадахгүй байгаа. Одоо энэ эдгэж чадахгүй байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нь би тэр хүүг уучлсан гэдэг тухай ярьсан. Тэр хүн надаас өөрөө хурж ирээд уучлалтгүйсэн. Миний тэр найзлж дугуй дүрхчихсэн залуу бол тийм муу юм бодож хэлээг баха. Зүгээр 14 настай хүү бол юмыг яаж мэдэх вэ? Тэгээ юм үзег болохоор цаашаа зураг тараас юм уу? Ямар ч байсан би уучлсан. Тэгэд ийм асуудлаас болоод миний тэр үерхчихсэн залуу тараас юм аа гэдгээ одоо яриад уучлсан тэр тухайга нээж ярьсан юм байна. Тэгээ хамгийн бас нэг сонирхолтой нь энэ одоо Justin Bieber-ийн продюсерууд гэж хэллээ. Madison Beer-тэй хамтраад хідэн дуу гаргаж үзэнгүүтээ тэр гэрээгээ цуцалсан юм байна. Ерөөсөө 12 настайд нь гэрээ байгуулад тэгэд гэрээгээ цуцалсан. Өөрөө Madison Beer юу гэж хэлж байгаа вэ гэхээр би одоо энэ продюсеруудын золиос олчлоо. Яасан бэ гэхээр үнэхээр энэ одоо ингээд супер том гэрээ байгуулчлаа. Том production компанид гэрээ байгуулчлаа гэж орж бодоод гэрээрээ нүүцсэн байгаа. Лос Анжелес руу 12 настай хүүхдийн төлөө. За ингээд одоо ер нь entertainment зах зээлд хүл тавина гэдэг чинь ерөөсөө сургууль сурах ямар ч боломж авахгүй. Сургуулаас гарсан. Homeschooling буюу гэртээ суралцаж гэрээд боловсрол эзэмших гэж хэлсэн. За ингээд өөрөө хэлбэл энгийн хүүхд насыг өнгөрөөгүй хүүхд насаа залжуулсан. Өөрийнхөө өөр энгийн карьер хийж болох бүх карьеруудыг залжуулсан. Тэгж яхад сүүлд нь юу ч болоогүй юм шиг за амжилт хүсье гэд надтай ингээд юу одоо гэрээгээ тас цуцалцсан. Гэрээгээ тусмууд ингээд болцсон ингээд. Тэгээ энэс болоод би бол ер нь айгуу өөдгөөс хохирсон гэсэн үг байгаа. Хүүхэд нас надад байхгүй. Дээрэс нь ингээд одоо эн чин юу карьер боловсрол байхгүй. Сургууль сурах боломж байхгүй гэж. Би бол ерөөс ахлах англи дипломтой ийм байдалтай үлдсэн ингээд. Иймэрхүү байдлаар өөрөө маш дэлгэрэнгүй мэдээлэл ярихаас гадна Cosmopolitan дээр их тийм тачаангу маягаар одоо юу зэтгүүлийн уртлын одоо cover зургийг чимж өгсөн юм байна. Cosmo дээр одоо гарсан бол тэгээд урлагт дуулаад буцаад ороод ирэх хэлбүүд ийм гоё охин биш үү? Madison Beer бол үүнээс хойш бас өөрөө бас авьяастай охин болж таарсан. Энэ олон дуу бас өөрөө зохиосон, продюсер өөрөө хийж байгаа. Өөрийн одоо бор зүрхээр ингээ яваад бас нэлээд бас иргэн ярилт хийж байгаа. Ийм охин юм бэлээ. Одоо 26 настай. Мэлээ. За энэ хүрээд манай нэвтрүүлэг өндөрлөх болсон байна. Манай өнөөдрийн Hot Topics нэвтрүүлэгтээ Mobicom шагналтай код урамшуулаараа хамтран ажилласан. За мөн GAT Pro Plus хамтран ажиллаа. Сонсогчдаа өргөжлүүлээд радио мэдээг хүлээн аваарай. 10 цаг 10 минутаас манай эфир хөгжиндүүд нэвтрүүлгээр үргэлжлэх болно. Баярлалаа. Баярлалаа.